Portugal, almost, but almost is not enough. За дэлхийн урах шалралт тэмцээний шүүгийн 8-ын уучлаарай шүүгийн 16-гийн галзуу тоглолтод үргэлжилсээр байна. За яг энэ бичлэгийг намайг миний хийж байгаа мөчөд бол өнөөш нь Аргентин, Египт болсон Швейцар, Колумб гэсэн шүүгийн 16-гийн сүүлчийн тоглолтод үлдээд байна. За өнөөдөр өглөө буюу одоо өнгөрсөн шөнө бол шүүгийн 16-гийн Португал, Испани гэсэн одоо шүүгийн 16-гийн хамгийн том очоо гэж хэлж бас хоёр баг. За тэгээд Америкийн нэгдсэн улс, Бэлэг гэсэн хоёр тоглолт бол явагдлаа. Match day recap presented by Social Pay. За Португал, Испани тоглолт бол нэлээд болгоомжтой, анхааралтай, нэлээд тактикийн юм тоглолт болсон. Энэ хоёр яг 2018 оны дэлхийн урах шалралт тэмцээнд хоорондоо тогсон тоглолт 3-3-аар тэнцсэн ч гэсэн ихэнхдээ энэ хоёрын тоглолт бол их болгоомжтой болдог. Олон гол бол ордоггүй. Одоо трендэ чихүү, түүхэ чихүү дагсан тоглолт бол болсон. За Испанийн хувьд бол нийт 15 цогцолтыг хаалганд хийсэн бол Португал 10 цогцолтыг хийсэн. Португалийн хаалгач Диого Коста 5 чухал хаалтыг хийсэн бол Унай Симон 2 чухал хаалтыг бол хийсэн байна. Испанийн хувьд бол 1.7 XG бүртгүүлсэн буюу 1.7 голтой тэнцвүүц хэмжээний боломжийг гаргасан гэж хэлж болно. Гүйцэтгэл нь магадгүй тийм биш байсан ч тийм ээ. Эсвэл магадгүй хаалт мундаг байсан байж болно. За нөгөө талд 1.6 голын боломжийг бол үүсгэжээ. За тэгээд ерөнхийдөө тоглолтыг бүтнээр нь үзэх юм бол ялангуяа одоо юу гэдгийг Англи, Мексик ч юм уу тийм магадгүй Францын шиг шоугуудын багийн тоглолтуудыг үзэж байгаа энэ тоглолтыг үзэх юм бол одоо уйдгартай гэж хэлж болохоор байсан. Тэрний шалтгаан миний түрүүний ихэнд хэлсэн. Тактикийн үед маш болгоомжтой, алдаа гаргахгүй, илүүрхэж олон гол хийхээсээ илүү одоо алдахгүй байх гэсэн маягийн ерөнхийдөө тоглолт болсон. Тэглээгээ довтлоогүй гэсэн үг бол мэдээж биш. Гэхдээ юм хурдан динамик одоо үзүүштэй тоглолт гэж бол хэлэхэд жоохон хэцүү тоглолт бол болсон. Довтлооны хувьд бол эхний үед маш том боломжийг одоо Испани бол гаргасан 20 орчим минут байсан байгаа. Арай 20 өрөөг баг. За тэр боломжийг бол одоо Микел Оярзабал алдсан. Өөрөө би бол бодохдоо тэрийг отонгээ бодчих шиг болсон. Уг нь бол отонгоо гарч ирсэн. Гэхдээ отон гэж өөрөө бодсноо яасан. Тийм итгэлтэй яваагүй, гүйцэтгэл нь ч нэг юм дутуу. За энэс өөрөөр бол маш том аюултай тийм довтлогоо аль тал яг тэр хэмжээний том аюултай довтлогоо нэг яваагүй. Цөөн үедээ сайн довтлогоо явснуудыг аль тал хоёр хаалгач маш сайн тоглосон. Ялангуяа Диого Коста үнэхээр сайн тоглосон энэ тоглолтод. За Португалаас бол хаврын өмнөх хүлээлт Жао Невеш, Витиня, Бруно Фернандеш гэдэг төвийн хагас бол одоо зарим хүмүүс бол энэ дэлхийн аваргын хамгийн шилдэг төвийн хүмүүс гэж бол ярьж байсан. Зарим хүмүүс бол Португалыг фаворитуудын нэг гэж бол ярьж байсан. За зарим нь бол эхний 4-5-д арай орохгүйгээд ингээ янз бүрийн мэдээж хүлээлт бол байсан. За яг энэ дэлхийн аваргыг ингээ бодох юм бол Жао Невеш, Витиня, Бруно Фернандеш гэдэг төвийн хагас бол болоогүй юм байна. Туршлага нь дутуу байгаа мó? Эсвэл одоо хамт баг болж чадахгүй байгаа мó? Хэдийгээр Жао Невеш, Витиня нэг клубэд тоглодог ч гэсэн тийм. Яг юу нь болохгүй байгааг бол мэдгүй байх, илүү анзаарсан хүмүүс нь анзаарна бах. Ярина бах. Гэхдээ ямар ч байсан тоглолт нь бол одоо Paris Saint-Germain гардаг шиг бол гарахгүй байна. Тэгээ мим яваад байгаа шүү. Луис Энрике дасгалжуулаагүй үед Витиня гэдэг зургийн тавингууд нэг Wolverhampton-ы Витиняг тавьсан тийм. Тэр бас мэдээж хэтрүүлэг тоглоом. Гэхдээ үнэхээр боссонгүй. За Жао Феликсийг баруун дээр гаргаа Педро Нетог гаргасан. Энэ хоёр бол тоглолт нь бас үнэндээ боссонгүй. Нуно Менdes үнэхээр сайн тоглож ирсэн. Жао Кансело их сайн тоглож ирсэн. Нуно Менdes тоглолтод бол одоо гимтээд суусан. 56 минутанд гимтээд суусан. Тэр бол бас маш том гар зуусан. Хэдийгээр эцсийн байдлаар гол одоо Нуно Мендестэй оронд оржсэн Нельсон Семедугийн одоо Португалийн зүүн Испани баруун зүгээрээ довтлогоо явж гол ороогүй ч гэсэн одоо үлдсэн тоглолт бол мэдээж сэтгэл зүйн хувьд ч юм уу тодорхой хэмжээний тактикийн хувьд бол нөлөөсөн байх. Хэдийгээр алдсан гол нь шууд утгаараа хамаарлаггүй байсан ч гэсэн. Тэгээ Нуно Менdes гэмтээ гарсан бол ийм асуудал нөгөө талаасаа байсан. Жао Кансело их сайн тоглосон, Диого Коста их сайн тоглолоо. За Бруно Фернандеш бол чөлөөт байрлал маягийн бол тоглосон. Баруунд чагдаад, зүүнд чагдаад, уршаа чагдаад их гүйсэн байх. Гэхдээ нөгөө талаараа бол сайн тоглолтыг бол ерөөсөө үзүүлж бол чадаагүй. За Кристиано Роналдо бол энэ тоглолтод бас цогцолтуудыг нийлэн хийсэн боловч багтаа бол хэрэгтэй үйлдэл бол нэмэлт болж чадаагүй. 3 цогцолтыг хийсэн, 2 нь хаалга онсон. Гэхдээ яг үнэндээ аюултай цогцолт гэж хэлэхээр цогцолт бол байгаагүй. Нөгөө талаас бол Педро Порро их сайн тоглоо. Унай Симоноос гадна Педро Порро их сайн тоглоо. Родригийн 1-2 цогцолт маш муу байсан. Ер нь энэ тоглолтын дээр Испанчууд яг төвийн хагасын тоглогчдын цогцолт гүйцэтгэлүүд маш муу байлаа. Зүүн дээр гарсан бас Баяна, Педри, Родригийн бүгднгийнхэн цогцолтууд их муу байсан. Баяна нэг гой зогсоон. Родри бол их давгүй бөмбөг хуваарлалт темпийг барих те тэр тал дээр бол их сайн тоглолоо. Педригийн энэ жилийн дэлхийн аваргын баг хамгийн сул тоглолт байсан байж магадгүй гэж бол бодож байна. Бөмбөг эзэмшиж олигтой үйлдэл хийсэнгүү, шилжүүлсэн хийсэнгүү, хамгаалсан хийсэнгүү, нэг цогцолт хийсэн ч тааруу байлаа гэд ер нь энэ жил Педригийн хамгийн муу тоглолт байлаа. Оярзабал хамгийн найдвартай тоглогчдын нэг бол энэ дээр маш том боломжийг бол алдлаа. Тэрнээс өөрөөр бол муудчжүүлээгүй, сайн чим хийгээгүй тэгээд дууссан. Ламин Ямал бол одоо л дөнгөж матч фитнестэй орж байна. Удирлын сүүлийн хэсгийг бол гэмтэлтэй
хүнтэй дуусгасан учраас бол ерөөсөө тоглоогүй байсан. За тэгээ эхний тоглолтод бол оролцохгүй байх хэрэгтэй байсан. Тэгээд тэнцэжсэн учраас шаардлагатайгаар бүр сэлгээгээр орж ирсэн. Ер нь бол төгс нөхцөлд бол Испани эхний хоёр тоглолтод эргэлзээгүй хожигдсон байсан бол эхний хоёр тоглолтод ч одоо Ламин Ямал, Нико Вильямсээр орж ирэхээгүй байсан. Гэхдээ одоо багын тааруу дээрээс нь Кабо Верде энтер бас одоо үнэхээр гайхалтай тоглолтыг үзүүлсэн учраас Ямал бол орж ирсэн. За одоо л бөмбөг хүрэлтүүд нь, дамжуултууд нь, хууралтууд нь бол ихэнх нь тундаг байсан. Гэхдээ тэр нэг сөрөг товтлогон дээр айгүй гой боломжийг хөндлөн дамжуултаа дутуу тооцоолж өгөөд тэрэн дээр бас тэгтээ алдсан. Тэгэхээр бас фитнес нь бүтэн болоогүй байгаад шиг байна алдаа бас байгаад байна. Тэгээд голыг бол одоо сэлгээгээр орж ирсэн Ферран Торрес, сэлгээгээр орж ирсэн Микел Меринод дамжуултаар өгсөн. За ингээд дээр нэмэх нэг дээр Микел Мерино клач гол оруулж бол түүхэн хожлыг бол авлаа. Микел Мериногийн хувьд бол 2024 оны Еврогийн шүгээн 8-д Германы эсрэг 119 дэх минутанд хожлын голыг оруулж бол байсан. За ингээд 2010 оны дэлхийн аваргаас хойш анхудаага шүгээн 8 шалгарж байгаа энэ тоглолтын бол одоо чухал голыг Микел Мерино орууллаа. Бүр төгсгөлдөө баруун зүгээрээс хөндлөн довтлогоо яваад Бернардо Силва мөргөөд хаалганы дээгүүр явсан. Ер нь бараг сул мөргсөн. Бернардо яг ингээд харамсаа твтж байхад Родри дээрээс нь очиод ойрлоо одоо юу гэж ярьсан одоо мэдгүй. Тэгэл тэрэнд бол Бернардо нэлээд уурлаад ингээд бухимдсан. Ийм хэрүүл маргаан болсон. Мэдээж энэ хоёр маань бол Манчестер Ситид олон жил хамт тогсон, олон цом мөргсөн юм хоёр шүү дээ. Тэгээд тоглолтын дараах хэвлэлийн багуурал дээр бол Родри ярьслаа өгсөн байлээ. Би одоо Бернардо Силвагийн яг нүдэн дээр одоо алдсанд нь баярлаж нүд рүү одоо өөрлөнө орилж ингэж баярлж тэмдэгсэндээ бол одоо харамсаж байна. Бернардогоос уучлалт гуйж байна гэж бас ярьсан байна лээ. Хөлбөмбөгийн дэлхийн аваргын тоглолтын үр дүнг хэн сайн таах вэ? Та Social Pay application-ийн нэмэлтсээр орж тааварт оролцоод дараах шагналын эзэн болох боломжтой. 1-р шатны ялагч 1 сая төгрөгийн худалдан авалтын эрх, 2-р шатны 3 супер ялагч PlayStation 5, ширээний хөлбөмбөг болон албан ёсны jersey, хөлбөмбөгийн бөмбөг тус хоцно. Үүнээс гадна та гэр бүл, найз нөхөд, ажлын хамт олноороо өөрсдийн лигийг үүсгэж хэн нь хамгийн сайн дэлхийн аваргын тоглолтын үр дүнг таахаа тодруулаарай. Social Pay. За тэгээд энэ тоглолтод Испани нэг ч гол алдаагүй дуусгаснаар бас нэг одоо Унай Симон дэлхийн аварга шалралт тэмцээний түүхэн рекордыг бол тогтоожод байгаа. 90 оны Валтер Зенгагийн рекордыг хэвтчихэд явж байгаа гэсэн. За тэгвэл 6 дахь тоглолтод дараалж гол алдаагүй тогтсноор дэлхийн аварга шалралт тэмцээний түүхэн 6 тоглолт дараалаад гол алдаагүй цорын ганц хаалгач бол болж байна. Цорын ганц баг болж байна. Дээрээс нь хэдийгээр дунд нь одоо юу гэдэг юм цаасан дээр хараа Кабо Верде, Сауди Араб гэсэн сул багтад тоглож байгаа юм шиг боловч тоглолтын үзэх юм бол амар тоглолтууд байгаагүй бид нар бол мэдж байгаа. За тэгээд одоо Португалтай хүртэл тоглолоо. За ингээд хүн бол 600 гаруй минут бол одоо нэг ч гол алдаагүй гэсэн гайхалтай рекордыг бол тогтоогоод байна. За тэгээ мэдээж ярихгүй бол болохгүй нэг зүйл бол Кристиано Роналдо dos Santos Aveiro-гийн дэлхийн аварга шалралт тэмцээний сүүлчийн тоглолттой бол байлаа. 6 дахь дэлхийн аварганы байсан 2006, 2010, 14, 18, 22 болон 26 оны дэлхийн аваргад оролцлоо. Энэ хүрээд бол Кристиано Роналдогийн дэлхийн аваргын карьер дуусч байна. За дараагийн дэлхийн аварга бол талбайдаа зохион байгуулсан. Португал улс түүхэнд анх удаага дэлхийн аварга шалралт тэмцээнийг хамтран мэдээж зохион байгуулж байгаа. За 2030 оны дэлхийн аварга бол яг үндсэн зохион байгуулагчд бол Испани, Португал болон Марокко гэсэн улсууд байгаа. Эхний нээлтийн тоглолтуудыг Уругвай, Парагвай, Аргентин гэсэн улсууд талбайдаа нэг тоглолтыг бол хийхээр хуваарлсан байгаа. Мэдгүй тэр асуудлыг FIFA-тай яар. Талбай дээр болох дэлхийн аваргаар Португалчууд хамтарч зохион байгуулах дэлхийн аваргаар яаж орж ирэх үү гэдэг маш сонирхолтой байна. За тэр үеийн бүрэлдэхүүн одоо энэ байгаа бүрэлдэхүүнээс нэг 50 орчим хувь нь бол тэр үед би байх болов гэж бол бодож байна. За Бруно Фернандеш тэр үедээ зарим нэг тоглогчид Рубен Диаш ч юм уу те 30 дөнгөж хүрж аваад 30 дөнгөж гарч байгаа хэд маань форм цаг хугацааны хувьд бас байх уугүй гэдэг мэдээж арай жоох эргэлзээтэй залуучуудаа бодвол. Тэгээ одоо юу гэдэг Франческо Консесао, Жао Феликс, Pedro Neto, Rafael Leao гэж үгээр Франческо Trincao гэдэг. Эднэр яг байх уугүй юу гэдэг айгүй хэцүү харагдаж. Энэ жилийн дэлхийн аваргаар Португалийн жигүүрүүд бол маш муу байлаа шүү дээ. Яг Роналдо дээр янз бүрийн сэдв би юу гүн дээр Роналдотой нэмж сэдв дээр яриа бол орохгүйгүй зүгээр гэхдээ бусад талаар ярихад тэр жигүүрүүд бол яг үндэ тийм сайн тоглосонгүй, форм маш муутай орж ирлээ, нэрэл байгаад шүү дээ. Бүгдийн таньдаг бүх хөдөлмөрийн фанатууд бүгдийн таних боловч яг үндэ сайн тоглосонгүй. За тэгэхээр дараагийн дэлхийн аваргад одоо нөгөө нэг энэ зун Жесед ирж байгаа Giovanni Quenda тий дэлхийн аваргаар авч яваагүй Родриго Мора гэдэг маш мундаг залуу байгаа шүү дээ Портод байгаа. Vitinha, João Neves одоо юу гэдэг Nuno Mendes гэх мэт тоглогчид бол одоо энэд бол гайгүй баха. Гонсало Рамос ч гэсэн тий. Бас сонирхолтой байна. Португалийн дараагийн дэлхийн аваргад яаж орж ирэх үү? Кристиано Роналдогийн 90 үе дууслаа. Одоо бас нэг сонирхолтой дараагийн 90 үе юу байх вэ гэдэг. Ягаад тэгэхээр та хэд маань мэдэж нүгөө юу? Португал бол яг Кристиано Роналдогийн өмнө нь одоо Роналдо залгуулсан гэсэн үг. Яг өмнөх генерашн нь бол хуучин цагтад алтан үе гэж ярьдаг байсан. Luis Figo, Manuel Rui Costa, Pinto гэдэг ч юм уу, Fernando Couto, жоохон араас нь Simão энтер орж ирсэн Simão Sabrosa энтер гэдэг. Pedro Pauleto, Nuno Gomes гэдэг. Маш гоё юм бүрэлдэхүүн. Араас нь жоохон одоо Manish, Coutinho гэдэг ч юм уу. Гайхалтай бүрэлдэхүүн болол байсан. Тэгээ тэр бүрэлдэхүүн 2002 оны дэлхийн аваргад хэсгээсээ мултарсан. 4 оны Евро талбайдаа зохион болгоо мөнгөн медаль авсан. 6 оны дэлхийн аваргаар шүүгэн дээр хүртэл яваад тэрнээс өөр амжилт бол үзүүлээг байсан. За мэдээж 4 оны Евро 6 оны дэлхийн аваргад бол Роналдо байсан. Гол тоглогч мэдээж байгаагүй. Тэрнээс хоошоогоо бол заламж халаа гэдэг шиг Роналдогийн 90 эхэлсэн. Тэгээд мэдээж яг амжилтаар бол илүү 1 Евро авлаа, 2 Nations League авлаа. Тэгэхээр одоо дараагийн Португалийн үе
юу байх вэ гэдэг маш сонирхолтой байна. За Испаний хувьд бол ингээд дэлхийн аварга шалралт тэмцээний түүхэнд жоохон 10 оны дэлхийн аваргаас хойш анх удаага шүгэний 8 шалгаж байна. 14 18 онд. 18 онд Оросд хожигддаг тий 22 онд. За сандгүй ямар ч байсан шүгэний 8-д хүрээгүй. Тэгээд Испаний хувьд бол одоо дараагийн шатанд сонирхолтой уучраа байгаа тэр юу вэ гэхээр Бэлэг. За тэрийг ярив. Бэлэг Америкийн тоглолтын өмнө бол хамгийн том сэдв юу яригдсан? Флорин Балагууны улаан хуудсыг буцаасан асуудал яригдсан. За Дональд Трамп бол одоо FIFA руу шууд дуудлага бол хийсэн. За Инфантинотой бол ярьсан юм шиг байгаа. Хүсэлт бол гаргасан, буцаагаач гэдэг хүсэлт гаргасан. За тэгээд Флорин Балагууны улаан хуудсыг бол буцаасан. За энэ жилийн дэлхийн аваргаар бол нэгдүгээр шүүлт докторгүй байгадаг асуудлыг би энэ рекапаараа зөндөө дугаараараа ярьж байгаа. За тэрэн дээр нэмээд шийдвэрүүд бол маш асуудалтай байна. Балагууны улаан авсан анхнаасаа Балагууны улаан байсан уу үгүй юу гэдэг бас нэг мэдээж шийдвэр байгаа. Би бол яг улаан байсан гэж бодож ин гэхдээ яг шар өгөхөд бол окей зөөлөн шар гэж бодно. Гэхдээ улаан гэж бол яг миний хувьд улаан байж болохоор санагцсан. Гэхдээ бас зөөлөн улаан гэдэг бол хүлээн зөвшөөрөн. За тэр нь хамааралгүйгээр шүгшин шийдвэр хийцэх байдаг тийм үү. Тэгээ энэ дээр тэгсэн чинь Дональд Трамп Инфантино руу ярьж одоо буцаасан баг. За ингээд ийм асуудал болоод юу бол тогсон Балагууны бол тоглохоор болсон. Бэлэг бол Америкийн шгшөөгийг 4-1 хацаатаа итгэл төгс бол буулгаж авсан. Нэг байхад Малик Тэлэм тэнцүүсэн. Гэхдээ яг үнэндээ агуулгын хувьд эцсийн үр дүнд ямар ч эргэлзээ яг үнэндээ байгаагүй. Шалада Кеталер өөрөө ямар мундаг тоглогч гэдэг харуулла 2 гол орууллаа. Ханс Ваникен та хэд маань аврагууд лигийн сүүлийн хэдэн жилд үтсэн бол одоо Брүүгээд одоо олон жил мундаг тоглож байгаа залуу шүү дээ тий. Ханс Ваникен Брүүгээ аврагууд лиг сайн явах болгонд Ваникен дандаа сайн тоглолдог. Фэнтези дээр их оноо авдаг тий. За тэгээд Ромело Лукаку мэдээж сүлд гол оруулсан. За ингээд Бэлэг бол дараагийн шатанд шалгаж Испантай тоглолт оруулсан. Маш сонирхолтой тоглолт бол болохоор болж байна. За Юрген Клоп Дональд Трамп Инфантино руу ярьж залгаж одоо Балагууны улааныг буцаасан талаар бол ярихдаа хэрвээ яг үнэхээр тийм болсон бол наад чинь бол байж болохгүй галзуу зүйлээ. Бидний тоглоом болохоос одоо спорт болохоос биш тэднийх бишээ. Энэ хоёр хүн бол хөл бөмбөгийн талаар ямар ч ойлголт байхгүй хүмүүс, хөл бөмбөгтэй холбоотой юу ч хийх ёсгүй хүмүүсээ гэж одоо маш хатуу хэлсэн байлээ. За тэгээд Клоп хэлэхдээ бол энэ бол ямар ч хэрэгэлзээгүй улаан хуудас байсан. За тэгээд Балагууны өмнөөс бол одоо мэдээж харамсаж чинь тэр бол одоо санаатай үйлдэл бол мэдээж байгаагүй. Гэхдээ дөрмийн хувьд улаан хуудас байсан гэж Юрген Клоп бол хэлсэн байлээ. За энэ нь одоо нэмээд асуудалд дагуулад жишээ нь Францын хөл бөмбөгийн холбоо Майкл Олисигийн Парагвай эсрэг авсан шар хуудсыг бол одоо буцаах хүсэлт бол гаргана гэсэн бэл. Яагаад гэвэл энэ дээр бол шар хуудас байгаагүй. Парагвай тоглогч бол илүү төрүүлж контакт хийсэн. За тэгээд төрүүлж унсан. За тийм учраас буцаах хүслийг бол гаргана гэсэн ба. За Английн шгшөөг Жарел Квансагийн улааныг буцаах хүсэлт гарах уугүй юу гэдэг сэдв яриад эхэлсэн. Түүнээс яг Английн шгшөөг ч юм уу холбооны талаас тийм мэдээлэл бол гараагүй л дээ. Гэтэ хүмүүс яриад эхэлсэн. Тэгэхээр FIFA бол энэ дээр ямар одоо хогийн юм хийж байгаа гэдэг нь харагдаж байна. За Дональд Трамп хэвлэлийн байгуураас бас хийсэн дараа. За бид нарыг хоцох юм бол Бэлгүүд өстө багаагаас та гэхдээ нөгөө талаас ботмол бид нарыг хоцох юм бол би rigged гэж хэлэх байсан. 2020 оны сонгуулийн ерөнхийлөгчийн сонгуул шиг одоо цаанаасаа ингэ зөкцөж rigged те ийм гэж бол одоо би хэлэх байсан энэ төр гэж юм ярьж байгаа байхгүй. Бүхэл бүтэн дэлхийн аварга шалралт тэмцээнийг зохион байгуулж байгаа улсын ерөнхийлөгч яг би политикс ярих юм бол бүр их юм болно. Гэхдээ зөвхөн хөлбөмбөгтэй ярихад лөөвөрцөн. Тэгээ бодлаантай булгаатай гэж бол одоо хэлнэ гэдэг гэж байгаа байхгүй. Хожигдох юм бол те. Мэдгүй энэ дээр одоо би энийг ярихгүй болохгүй байгаа даа л да том сэдв байгаа учраас те. Тэгээ Балагуу нь бол манай шидэг тоглогч улаан хуудас авсан би тэр нь юу гэсэн үг гэдгийг ойлгоогүй. Тэгээ дараа нь юу гэсэн үг гэдгийг нь ойлгоод дараагийн тоглолтод тоглож чадахгүй гэж бодохоор тэр өстө шудраг бус гэж би бодсон. Тэгээд өстө яаж тоглоогүй тоглолтоос нь торгож тоглохгүй байж чадж байгаа. Тэр бол байж болохгүй. Тэгээ би FIFA-г дахиж шалга гэж асуусан гэж байгаа байхгүй. Sorry. 18 онд Оросд дэлхийн аварга болоход Путин ингээгүй. 22 онд Катарт болоход Катарын эмээр ингээгүй. Ямар асуудалтай зохион байгуулалттай авторитар режим те асуудал байгуулах. Гэхдээ come on. Тэгээд энэ 3 дээр мэн Ромело Лукаку 4-1 болгосон гоолыг хийгээд бүр яг утгаараа хожлыг одоо тэмдэглэж байгаа шүү дээ. Бэлгийн тоглогчид бөөнөрө гол хийчихэд нөгөө Трампын нэг балаа бүр. Тэрийг бөөнөрө доолж үзүүлдэг өстой. Амар гоё мөчөөсөн. Энэ үрээд матч дээр рекап өндөрлөе. Яригдах сэдв ихэмтэй сонирхолтой сэдв байлаад тоглолтууд байлаа. Тэгээ бичлэг хийж байгаа миний хувьд бол өнөөшөө Аргентин, Египт, Швейцар, Колумб тоглосон. Швейцар, Колумб маш ойрхон сонирхолтой тоглолт болов гэж бодож байна. Аргентин, Египт мэдээж Аргентин фаворит гэхдээ сонирхолтой нь одоо Салах, Мессиэр хоорондоо шат харж байнаас Египтийн хувьд бол бас ямар нэгт сайн тоглож чаддаг вэ гэдэг харуулсан амархан тоглолт бол байхгүй бах. Гэхдээ Аргентин ялчгүй арай илүү фаворит болов гэж бол таамаглаж байна. Швейцар, Колумб дээр фаворит гэж хэцүү. Магадгүй 55 Колумб 45 Швейцарын болов арай жоохноор Колумбах гэж бодож байна. Тэгээд энэ бичлэг бол дараа нь баг орох сайн мэдгүй байна. Гэхдээ ямар ч байсан та эдгээр тоглолтын дээр сэтгэлээ хуваалцаарай. Португал, Испани, Америк, Бельгийн тоглолтууд дээр сэтгэлээ хуваалцаарай. Бас урт дугаар боллоо. Португал, Испани дээр ярих юм их байлаа. Тэгээд матч дээр recap-ийг ивентэдгийн ажиллаж байгаа Social-ийн хамт олондоо баярлалаа. Аптерийн нэмэлтсээр ороо та хэд маань дэлхийн аварга шалралт тэмцээний одоо шүггийн 8. За ингээд яг миний бичлэг сэтгэлээдэлтэй амарч миний бичлэг хийж байгаа
Одоогийн үед бол 2 тоглолт дотоо шүгийн 16. Тэгээ шүгийн 8-4, шүгийн 4-2 ингээд цаашаа одоо 8 тоглолт үлдлээ шүү дээ. Тийм учраас та хэд маань идэвхтэй оролцоороо тоглолтуудынхаа үр дүн таагаараа тэгээд супер шагнал хийсэн болох боломжтойгоо PlayStation 5 оригинал өмсгөл, ширээний хөл бөмбөг болон Trionda бөмбөгийн эзэн болох боломжтойгоо энэ жилийн дэлхийн аваргын тэгээд идэвхтэй оролцоороо найз нөхөд гэр бүл хамт олноороо бас хоорондоо өрсөлдөх лиг байгуулж бас өрсөлдөх боломжтой шүү. Хүснэгт бүтээж тийм болохоор идэвхтэй оролцоороо хамтаас бүгдээр нь баярлалаа. Дараагийн дугаар уулзлаа. Баяртай.